ажиллаж байгаа, санд болгож байгаа дипломатууд маань үндсэндээ бас хинхэн мэдэх юм байна. Олон жилийн дипломатын одоо салбарт ажилласан, гадаад харилцаанд ажилласан юм хүмүүс байна. За, ер нь бол Монгол улсаа төлөөлөд байгаа гэдэг утгаараа бол дипломат харилцаа, дипломат хүн гэдэг бол маш том хариуцлага үүрч идэг. Тэгээ тэр утгаараа энэ Батцаг сайдаас би энэ ганц хоёр асуулт асууя гэж бодод байна л. Энэ сая Мөнх Бат гишүүн үртэл сая хэллээ. Урд өмнө ажиллаж байсан дипломат бод элчин сайдуд маань нилээдгүй асуудал бол оролцсон. Олон улсын хэмжээнд одоо Монгол улсын нэр хүндийг унгах асуудлууд, тэр хар тамхитай холбоотой асуудлууд, тэр наймаа хийсэн асуудлууд, ёс зүйн асуудлууд гээд чигт хэлсэн нүүр улаалсан асуудлууд нилээдгүй байгаа. Тийм болохоор эднэртээ ер нь бол энэ ямар хэмжээнд явж байгаа гэж бодож байгаа вэ? Элчин сайдуудын маань ажил хэр үнэлэгдэж байгаа? Нэгдүгээрт, хоёрдугаарт ер нь тэгээд хариуцлага тооцоод одоо нааш нь татах нэг өөр. А ер нь ажлыг яаж үнэлж байгаа вэ? Яаж хариуцлага тооцсон тийм одоо тохиолдол юм байна уу? Энэ дээр та нэг юу хариулт хэлээч гэж. За, хоёрдугаарт гишүүд маань бүгдээ л энэ хариуцлагатай байх, зөв зөвтэй ажиллах, Монгол улсаа төлөөлөх дээр бол олон улсын хэмжээнд ажилласаа гэсэн ийм зүйлийг л ярьж ахшгүй. Саяхан одоо Монгол улсын гадаад харилцааны сайд Батцаг Лавровыг гайхшруул өгж исэн баха. Нэг ийм зүйл бас сошиалар явсан. За, надд бол их сайхан таатал санагдж байлаа. Ер нь бид гадаадад Монгол улсаа төлөөж байгаа, өөрөөр хэлбэл 3.2 одоо хүн амаа монголчуудаа төлөөлөд очиж байгаа. Улсынхаа нэр хүндийг үүрээд очиж байгаа хүн бол ижилд тэгш хэмжээнд өөрсдийнхөө Монгол улсынхаа ирэх ашгийг бол тэнд илэрхийлж чаддаг байх хэвээр. Ухаалаг байх хэвээр, чадварлаг байх хэвээр, тэгш харилцаж чаддаг байх хэвээр. Энэ бол маш том харилцаа шүү. Маш том харилцаа. Тэр дипломатын одоо дотоод харилцаа одоо ямар харилцаатай байх нь бол та нарын өөрсдийн школ тэр юмараа бол заадаг баха. Гэхдээ хүний дотоод харилцаа гэдэг бол асар том зүйлийг бол илэрхийлж чаддаг. Тэр ийм хэмжээний одоо илэрхийллийг та бүхэн маань хийж яваарай. Тэр бүхэндээ гаргаж байгаарай. Зүгээр одоо нэг чамдан зөөдөг тийм нэг одоо дипломат байгуулаг биш шүү дээ та бүхэн маань. Бид бол маш их шүүмжилтэй ханддаг яг энэ тал дээр. Очход бол зүгээр нэг төлөөлөгчийн газар шиг л байж дээ. Үгүй шүү дээ. Монгол улсаа төлөөсөн маш том байгуулгын одоо төлөөлөл болж байгаа, тэргүүн болж тэнд сууж байгаа хүмүүс шүү дээ. Энэ тал дээр бол том анхааралтай. За, Батэрдэн гишүүн 1 минут. Тэр энэ хэмжээний олон улсын том харилцаа тав хүмүүс маань тэнд авч яваараа гэж би үнэхээр энийг л захимаар байна. Гол нь энэ шүү дээ. Бид олон жил ингээд энэ дипломат харилцааны асуудал дээр бол алдаа гаргасан. Монгол улсынхаа илэрхийллийг илэрхийлж чаддгүй. Гадаад харилцааны яамтайгаа тодорхой хэмжээний одоо виз авах, тодорхой хэмжээний тэндээсээ одоо нэг харилцааныхаа гол дипломат одоо харилцааны виз гэж ярьдаг шүү дээ. Тэр виз авалгүйгээр өөрөө өөртөө одоо дур мэдэж ярьдаг ч байдаг юм уу? Толгоо мэдэж ярьдаг ч байдаг юм уу? Ингээд тэр нь буцаад одоо Монгол улсынхаа эдийн засгаа, Монгол улсынхаа барьж байгаа бодлоготой зөрөлддөг. Энэ нь олон улсад маш том эвгүй байдалд Монгол улсыг оруулдаг. Гих мэтлэн одоо янз янзын зүйлүүд байдаг. Тийм болохоор та бүхэн маш өндөр төвшөнд дотоод ихтэл үнэмшилтэй дотоод одоо маш том хүч чадалтайгаар ажиллараа. Ингээд одоо ажиллахыг бол хичээгээрэй л гэж та бүхэн үсэ. Тэгээд нэг хоёр асуулт асуусан байгаа, тэрийг хариулно гэж баярлалаа. За, гадаад харилцааны сайд Батмөхийн Батцаг хариулъя. Хэдвэр 81. За, 81. За, баярлалаа. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За, одоо гадаад харилцааны яамд хар тамхи болон тамхитай холбоотой ямар нэгэн одоо асуудалд орсон ажилтан бол байхгүй. Тухайн үед нь тэр Жарис гэд Польшта холбоотой жагсаалтанд байсан хүмүүсийг цогцолтер сайдын үед ажилласан чөлөөлсөн ёс зүйн журам гэж бас боловсруулж мөрдөж ажиллаж байгаа. За, сайдын зөвлөлийн дэргэд зүүн зөвлөл гэж бас байгуулсан. Тэгээд гадлын чандд байгаа Монгол иргэдээс бас мэдээлэл авдаг хүндлэнгийн байгууллагуудаар хяналт шинжилгээ хийлгдэг. Хяналтын бас манай дотоод хяналт аудитын газраар бас
нэлээ одоо илчлэлд яан бодгийн үйл ажиллагаа хянах системийг бол нарийн болгосон баримт бичиг дипломат паспорт ийг нь бол одоо илчин сайд дээр хадгалдаг болох мөн одоо унаа тэргийг нь хяналттай олгох зэрэг ийм хяналтуудыг хийхээс гадна бүх шатнд томилж байгаа ажилтнуудынхаа ёс зүй сахилах хариуцлагатай холбоотой асуудлыг нийлэн нарийн болгож байгаа. Цаашдаа бол томилж явуулахаас нь өмнө одоо байгуулах ёс зүйн гэрээнээс ахуулаад сахилах хариуцлагын асуудал дээр маш нарийн шалгууртай хэлний болон одоо мэрэгжлийн ур чадварын шалгууруудыг илүү нарийн болгож томилж явуулахаас нь эхэлж анхаарч ажиллана гэж бодож байгаа.